Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Батзориг овогтой Батнасан гэдэг. 2009 онд Дорнод дээд сургуулийг бакалавр зэрэгтэй төгссөн. 2025 онд Улаанбаатар эрдэм сургуулийг боловсрол судлалын магистраар төгссөн. Боловсролын салбарт 17 дахь жилдээ ажиллаж байгаа бөгөөд үүнээс бага ангийн багшаар 10 дахь жилдээ ажиллаж байна. Батзоригийн Батнасан багш нь сурагчдад олгогдох мэдлэг чадвар хандлагыг эзэмшүүлэх, сурлагын чанарыг ахиулах, баасан ангийн сурагчдын хөгжил төлөвшлийг судалж, авьяас чадварыг нээн хөгжүүлэх, эцэг эхтэй хамтран анги хамт олноо уралдаан тэмцээн болон нийгмийн тустай ажилд идэвхтэй оролцуулахад чадварлаг зохион байгуулан ажиллаж ирсэн. Номтой нөхөрлөгч анги сумын соёлын төвөөс зохион байгуулсан Монгол ёс заншил уралдаанд хоёрдугаар байр. Сурагчдыг зайнаас бие даан суралцах орчныг бүрдүүлэн Wordwall, Kahoot, Pinterest зэрэг программын хэрэглээ болон цахим хэрэглэгдэхүүний даалгаврын санг бүрдүүлсэн. Math Games, Bamboo аппликейшнийг судлан интерактив хичээл боловсруулан дижитал хэрэглэгдэхүүн ашиглан бүтээлч хичээл явуулахыг зорин ажиллаж байна. 3 дугаар ангийн хүн ба орчин эх орон бүлэг сэдвийн тест боловсруулж багшийн хөтөч номонд хэвлэгдсэн. Бага ангийн заах аргын нэгдлийн багш нартай хамтарч 2022 онд 2 дугаар ангийн монгол хэлний танилцуулга ярьж бичиж сурын нэгж хичээлийн хөтөлбөр боловсруулж багшийн хөтөч номонд хэвлэгдсэн. 2023 онд сурагчдын зөв ойлгон унших чадварыг хөгжүүлэхэд дэмжих зорилгоор суралцахуйн зорилт бүрээр ялгаатай даалгавар боловсруулах 4 дугаар ангийн математикийн хичээлийн биетийн эзэлхүүн нэгж хичээлийн хөтөлбөр боловсруулсан. 4-ийн 2-ын В-гийн суралцахуйн зорилтын дагуу даалгавар боловсруулж багшийн хөтөч номонд хэвлүүлсэн. 2024 онд 1-р ангийн 100 хүртэлх тоо тоолол сэдвийн хүрээнд нэгж хөтөлбөр болон даалгавар боловсруулсан. 2025 онд 5 дугаар ангийн математик хичээлийн хэмжигдэхүүн ба асуудал шийдвэрлэх нэгж сэдвийн хүрээнд жишиг даалгавар боловсруулсан. 2025 онд Халхгол сумын багш нарт 5 дугаар ангийн монгол хэлний хичээллээр үзүүлэх хичээл зааж арга зүйн зөвлөгөө авсан. Багш Батнасан нь манлайлах чадвартай багш болохоо таниулж 2021 онд багшийн алдар медаль, 2022 онд олон улсын логик пазл олимпиадад аймагтаа хоёрдугаар шатанд гуравдугаар байр эзэлж, гуравдугаар шатанд Улаанбаатар хотод амжилттай оролцсон. 2024 онд боловсрол шинжлэх ухааны жуух, 2025 онд Монголын боловсрол шинжлэх ухааны үйлдвэрчний эвлэлийн холбооны жуух бичгээр шагнагдсан. Оюун ухааны үүдийг нээж, ухаарлын үрийг суулгасан бага ангийн багш мэргэжлээрээ би үргэлж бахархдаг.